сайн байцгаана уу? Сайн байна. За өнөөдөр би What is in my bag гэдэг challenge хийчихье. Миний сүнхэн дотор ингийн үед юу авч явдаг вэ? Солонгос өвчтөд сүнхэнд нь юу байдаг вэ гэдгийг тийм талаар зөвхөн ингээд ярилцахыг хүсэж байгаа юм аа. За би ингийн үед бол жоохон жижигхэн сүнхэн дуртай. Нэг иймэрхүү хэмжээ ч юм уу, ийм цүнхэнд их дуртай байгаа. За энэ цүнх бол Никол Мило гэдэг брендийн цүнх байгаа. Өнгө нь ийм хар, жижигхэн мөрлөө маш их юм урддаг. Их хэмжээ сайтай гэх юм уу? Тийм гоё цүнх байгаа юм аа. За би ингийн үед энэ цүнхэнд юу хийж явах вэ гэвэл өнөөдөр би 3 өдөр болоод сүм дээр яваад ирсэн байхгүй юу? Тэгээд эхлээд Библийн ном миний маш дуртай жижигхэн мөрлөө айгуу дайцгүй энэ хөнгөн ийм Библийн номыг авч явж байгаа. Тэгээд бас дараалах нь маск гаднаас авсан байгаа 5 ширхтэй хар маск байгаа юм аа. Энэ бол Cheers гэдэг брендийн төрөвч байгаа. Тэгээ манай ихч надад бэлгэлж өгсөн. Одоо хүртэл сайн хэрэгжилж байгаа. Ингээд 3 нэг талдаа 3 ингээд хоёр талдаа хамт ингээд 6 ширхгийг карт хийх боломжтой. Энэ бол какаотгийн карт. Дэжгүй хөөрхөн амин хөөрхөн загвартай карт байгаа. Их хэрэгжилж байгаа. Тэгээ миний үнэмлэх байна. Машины үнэмлэх. Тэгээд энэ бол сургуулийн одоо оюутны карт гэх юм уу? Манай сургуулийн карт. Тэгээд дараачих энэ юу вэ? Юу гэж бодсон та нар? Таагаад үзээрэй. Хоёр талдаа ийм хөөрхөн зурагтай. За энэ бол 1 2 3 гэх USB авахгүй юу? Тэгээд ингээд жижигхэн амар том юу биш. Тэгээ картны хэмжээтэй болохоор ингээд төрөвчтэй хийгээд явж байхад амар боломжтой. Тэгээ би сүмээс надад бэлгэлж өгсөн байгаа. Одоо хүртэл сайн хэрэгжилж байгаа. Энэ дотор нь бол ингээд мөнгө хийх боломжтой. Мөнгө ч юм уу эсвэл бол төлхөр эсвэл 100 төгрөг иймэрхүү хэрэгтэй юмсуудаа энэ дотор ингээд жоохон хэрэгэлдэг байгаа. Хазуудаа ийм уяатай болохоор ингийн үе зүгээр ингээ гарандаа бариад эсвэл ингээ хийчээд ингээ явхад гардаас алдахгүй амар гоё. Надад бол маш их таалагдж байгаа. Дараачих нь бол энэ хоёр утасны цэнэглэгч. Би ингийн үед ингээд утсаараа бичлэг хийх ч юм уу, зураг дараад тэгдэг болохоор утасны цэнэглэгч нь их хурдан дуусчдаг байгаа. Цэнэг нь их хурдан дуусчдаг байгаа. Тэгээ энэ хоёрыг ингээ гадаа гарахтаа заавал авч явдаг юм аа. Дараачих нь бол AirPod. Би сүмдээ явахдаа 1 цаг автобусанд сууж явдаг байхгүй юу? Тийм болохоор автобусанд суугаад уудах үед хийх юмгүй байхдаа дуу сонсох дуртай. Тийм болохоор энэ маш их хэрэгтэй. Энэ уяа нь болохоор энэ бас би сүмээс авсан байгаа. Only one life гэсэн бичгтэй. Өстөө энэ бичгийг хараад байнга өөрийнхөө энэ удаагийн амьдрал ганцхан удаагаас өөр байхгүй шүү гэж дахин бодоод өөрийгөө дахин сэргээдэг тийм бичиг байгаа. Тэгээ маш сайн хэрэгжилж байгаа. За дараачих нь бол Clio гэдэг брендийн Kill Cover Cushion. Тэгээд энэ гэсэн гадаа их хэрэглээд амар зааван болцсон байгаа. Удаан хэрэглээд жоохон зааван байна. Гэхдээ энийг ч гэсэн ингээд гадаа гараад нүүр жоохон нүүрнийхаа будыг янзлах үед тэгээд тоол харахтаа маш их хэрэгэлдэг.
Дараачих нь бол линз. Би линзүүд байхгүй. Тэгээд нэг өдрийн линз болохоо надад таардгүй болохоор би нэг өдрийн линзийг one day линз хэрэглэж цавдаггүй. Тэгээд байнга линзнийхаа цавыг авч яваад энэ бол Nature Public-ийн алкол гэл гэдэг гайгүй хөөрхөн цэцгэн болохоор амар элдвэтэй байгаа ч тийм ээ. Тэгээ хөнхөн болохоор гоё байгаа. Дараачих нь бол энэ нь болохоор Aritum powder. Ингээд хэрэгэлдэг байгаа. Ингээд удаан тослог байвал үс цэсэн муухай болно. Тэгээд энэ духан дээр юм гардаг болохоор энийг ингэж авч яваад хэрэгэлдэг байгаа. За тэгээд дараачих нь энэ бол hand cream. Энэ хааных вэ? Topaz Shop-ийн hand cream. Энэ чинь авокадо гэдэг. Үнэр нь чинь их хурц үнэртэй биш болохоор би их хэрэгэлдэг. Тэгээд амар тослог биш. Би гарныхаа тос зүрхсэний дараа ингээд муухай нэлцхнаад юм үлдсэн юм шиг тийм юмд их дурггүй байхгүй юу? Гэхдээ энэ бол тийм биш болохоор надад их таалагдж байна. Дараачих нь миний энэ бол Nature Public-ийн тинт байгаа. Тэгээд жоохон улаан мөртлөө жоохон ягаан улаан хоёр нь ингээд хойлогдсон тийм өнгө байгаа. Нэг удаа ингээд төрөвчүүл амар удаан цаг арилахгүй ингээд оошоозоо ч гэсэн авч явдаг байгаа. Энэ болохоор Тайсуугаас авсан. Амар хойлоо жижигхэн элдвэтэй. Тэгээд их хөнхөн болохоор их таалагдж байна. Солонгоцын сонгон сарамс их орсон хоол их хийдэг болохоор хоол эцсийн дараа амнаас муухай үнэр гардаг. Нэгдүгээрт тэгээд хоёрдугаарт халуун ногоотой хоол их хийдэг штэ. Тэгээд халуун ногоод нь улаан өнгөтэй. Тийм улаан өнгөтэй хоол kimchi их хийдэг байвал нөгөө шүтэн дараа нь жоохон шаралдаг байхгүй юу? Өөр орны хүмүүсээс хурдан ингээд шүтнээ шаралдаг болохоор тэрийг хамгаалахын тулд ингээд шүтээ их хоол эцсийн дараа шүтээ их угаадаг байгаа юм аа. Тэгээд энэ харагдаж байна. Энэ болохоор Bounce Spray гэдэг амар гата тийм спрей байгаа. Тэгээ хоол эцсний дараа эсвэл ингээд удаа юм яриад тэрх үед ингээд амнаас муухай мэдрэмж гардаг шүү дээ. Тийм үед ингээд нэг удаа ингээд цацаад юу очвол ам ингээд шүтээ угаасан юм шиг, богц ажилласан юм шиг гоё гэл гоё санагдаг. Би нэг их дуртай. За тэгээд дараачих нь энэ бол зүгээр миний үнэртэй усыг ингээд авч явахад амархан жижигхэн саунд ингээд хийцэн байгаа. Тэгээд ингээд онгоолол энэ юмшгүй дугуй юу байдаг байхгүй. Тэгээд энэ ингээд энэ сав асгарахгүй одоо их гоё санагдчих байгаа. Энэ дотор ийм бэнд гараа урах ч юм уу эсвэл дүүпл өмсний дараа хөл өвдөд тэрх үед хэрэгэлдэг бэнд байгаа. Энэ бол эм толгооны эм, гидсний эм, ийм өвчин намдаадаг юм байхгүй юу? Тэгээ толгоо өвдсөн үед, гидс өвдсөн үед ингээд гадна иддэг тийм юм байгаа юм аа. За ингээд миний цүнхний юу What is my bag гэдэг цэлинз маань дууслаа. За өнөөдөр ч гэсэн миний битгээг харсагсанд баярлалаа. Дараа
Чин бичлэгээс уулзъя. Баяртай. Бай бай.